Чи зүгээр араас нь гүйж байгаа ч хамаагүй тэгээд цугтаа суучихгүй яасан юм бэ? Харин тийм. Араас нь автобусын дагаж гүйж байгаад. Суухад суусан л даа. Суусаа. Чи тэг ямар ачаагүй юм бэ? Төгөлдрөө. Үгүй чи тэгэл автобусаас нь үсэрч буугаад араас нь дагаад танилцъя мэлцээ гэж ярьж болдгоо юм уу? Харин тийм. Араас нь буухан ч буусан л даа. Буусан. Хүүе. Энэ чи юу вэ чи? Би энэ буудал дээр буух хэрэгтэй байсан юм байна шүү дээ чи. Аа, завсаараа миний хөө жолооч. Өө, танилцаж чадахгүй бол яах гэж энэ хүртэл дагаж явсан юм бэ, Төгөлдрөө. Зориггүй шүү дээ чи. Нэг. Гэхдээ яг гэр наан байдгийг мэдээд авлаа.. Түрүүнээс хойш дагаад байгаа. Аа юу. Үгүй шулуухан сая чи надад таалагдаад. Тэнэг ээ. Танилцсан мэлцгээ хэлдэг хэлэхгүй. Тэнэг шүү дээ. Мэ. Миний утасны дугаар. Yeah! Танилцчихлаа. Яа! Залгаарай. Yes! Энэ нэг хүүхнийх нь утасны дугаар юу? Аль үү чи? Сөрчин хүнэрч шүү аа? Өө, энэ 10 жилдээ ямар муу сурч ирсэн хачин бичгтэй юм бэ энэ? Согтуу мөр гүйцэн юм шиг аа? Чамд утсаа өгсөн биш. Нөгөө үлдээ одоо шууд залга. Яах юм бэ жоохон бодож ич бол. Чи юуг нь боддог юм бэ? Чамд утсаа өгсөн байна гэдэг чи контакт тогтооё. Цаа чи аймаар дуртай байхад чи бүр биш үү залга. Үгүй ахаа. Яах бэ? За бэ чи би зүгээр хоолойг сонсоод хэл дөө. Хоолойг Яах гээд байгаа юм бэ? Хоолойг сонсч хэл дөө. Зүгээр хоолойг сонсч юм. Үнэхээр гоё хоолойтой бай чи ярихгүй мó? Яг утасны оператор чи. Байна уу? Оо, сайн байна уу? Аа, өнөөдөр өөрийн чинь нэг автобус нэг залуу дагаж гүйж байгаа танилцсан юм аа да. Аа, би тэр биш ээ. Би найз нь. Өөрөө ярихгүй гэнэ. Тэгэхээр би өмнөөс нь ярьж байгаа байхгүй юу? Тэгэхээр харин тий таныг завтай болвол маргааш 5 цагт оройн хоол хамт идэж болох уу гэж найз маань асуулгаж байна. Чадахгүй? Харин амжихгүй байсан юм уу те? Өө би хичээнгүйлэн гуйж ирсэн. Оо, орой 9 цагаас бол амжинаа. 9 цагаас амжиж байгаа болвол дуртайяа хамт хоол идэгсэн гэж найз маань дамжууллаа. Yes. Манай найз өөр чи нэг үг хэлье гэнэ. Би яахгүй шүү дээ. Ямар нэг юм хэлээч дээ. Аа. Би байна. Өөр юм хэлээч. Энэ үгийг хэлэх гэсэн гэнэ. За баярлалаа. Маргааш уулзъя. I feel good. Good night. Do-do-do-do-do-do. I feel good. За. Сайн байна уу? Сайн байна уу? Намайг Эмүүжин, маа найз Энхлэн. Манай энэ харин эрэгтэй хүнтэй уулзсан гэхээр нь би шүүгч үүргээр хөөд ирсэн. Зүгээр үсттэй. Зүгээрээ зүгээр. Алив суул та. За шүүгч нь суугаарай. Сайн байна. Юу захиалах вэ? Чи жүүс үү? Тий. Жүүс. Ахатай явах юм. Аха. Аа юу би цай авчихсан. Хоёр жүүс. Та ямар ажил хийдэг вэ? Би юу? Би Unitel компани маркетинг албаны ахлах мэргэжилтэн хийдэг. Та тэгвэл онц сурдаг байсан юм байна л да, тий? Бид хоёр дөрөвдүгээр курсын оюутнууд. Та яагаад сандраад байгаа юм? Үгүй үгүй. Баярлалаа. Баярлалаа. Өнөөдөр та хоёр яасан өөр ажилтай байсан юм уу? Гэнэт орой уулзсан гэхээр нь Үгүй ээ, үгүй. Бид хоёр амарчсан болохоор оройдоо цагийн ажил хийдэг байхгүй юу? Бид хоёр загварын сургуульд сурдаг юм. Бид хоёр багасаа л хамт сурдаг байсан юм. 10 жилдээ нэг сургууль, их сургуульд ороод бас нэг сургууль. Тэгээ бүр нэг анги штэ. Тийм үү. Энэ сая надад юу гэж хэлсэн гэж? Өө. Юу гэсэн гэж? Таны инээж байгаа чинь хөөрхөн байна гэнэ. Хүн юу шилж явах чинь. За, сүртэй шээ. Яа хөөрхөн охин би. Хоёулаа хөөрхөн те? Аа? Яа. Дүү найз нь юм уу? Энэ бүр хөөрхөн юм биш үү? Аа? Тасарчжээ. Аа яа. Хоёр зөвхөн царайг нь хөөрхөн гэж бодож байна уу? Яг тулаад уулзаад юм ярихаар бас ааш зам зүгээр юм билээ. Аа ярьж дуу хоолойг нь сонсноо. Аа байна уу? Аа төгөлдөр ах нь байна. Аа. Өнөөдөр бас шөнөжингөө сууна гэнэ. За. Тэгж хамаагүй шөнөжингөө сууж ядрах вий дээ. За. Сайхан амраарай хүлээ. За. Эрхүүлээ гэж эмүүжин чи яасан юм? Харин эмүүж усанд орж ирнэ гэнэ. Аа. Ахыгаа юм бахыг хараагүй утсан биш үү? Аа яа хөөш. Цэку. Миний найз ч гэсэн нэг өөр гэсэн тогтсон юмтай болоо. Чи бүр ямар атаархмаар юм бэ? Ёо, ямар гоё юм бэ? Алийг нь сонгох вэ? Би бол одоо аймар аз жаргалтай байна. Ер нь ингэ сэтгэл хөдлөөгүй ямар ч удсан юм. Ахлахаа та семинартаа сууж шүү тарих уу? Тэгнэ. Мөги. Чи намайг нэг сайн хар даа. Ямар харагдаж байна? Юуг нь харах юм? Үгүй ер нь бүхэлд нь. Аа. Зүгээр гоё л харагдаж шүү дээ. Яасан? Юу? Ингээд цамцаа товчлоод пиджакаа ингээд товчилчвал ямар харагдаж байна? Илүү цэмбэгэр харагдаж байна. Цэмбэгэр ээ? Аа. Цэмцгэр гэсэн үг үү? Тий, цэмцгэр. Зөв. Юу үсээрээ хойшоо самцаа хөгшин байна уу? Жоохон ингээд унжуулах уу? Үгүй яах. Ингээд хойшоогоо байлсан дээр хаа. Хойшоогоо юу? Тий. Ингээд юу? Үгүй юу мэдэхгүй ер нь тэгэл та өдөр болгон л гоё харагддаг шүү. Өдөр болгон? Аа. Өдөр болгон уу? Тий. Гоё харагддаг аа? Тий. Яг юу нь гоё гэж? Өдөр болгон л бүх юм чинь гоё харагддаг. Тийм үү? Аа. Баярлалаа. Гоё харагдаж байна. Зүгээр байна уу? Баярлалаа мөөги. Хөөрхөн мөөги. Дажгүй харагдаж байна уу? Зүгээр байна уу? Зүгээр дажгүй. За баярлалаа. Баярлалаа мөөги. За. Түрүүлэн явлаа. Чи ч гэсэн хөөрхөн харагдав. За баяр. Түрүүлэн явлаа. Ариуна. Би түрүүлээд явлаа. Үгүй. Та ямар жаргалтай харагдаж байна. Юу болсон юм? Харин л дээ. Ахлахын талаар юм сонссон уу? Ахлах найз охинтой холдсон гэсэн шин. Найз хүүхээ. Тийм, та сонсоогүй юм уу? Ахлах нэг хүүхэнд дурлаад тэгээ бүр гэр лүү хүртэл дагаж явж байгаад утсыг нь аваад тэгээд танилцсан гэсэн. Тэр нэг сургуулийн 4-р курсын хүүхэд гэсэн байх аа. Жоохон охин бооз. Байна уу? Аа, муугийн менежер үү? Байна байна. Тантай ярих гинэ. Байна уу? Хүүе, та буруу харуулаа барьчлаа шүү дээ. Байна уу? А байна уу мөгөө? А би танай ажлын доод талын кафед ирсэн байна. Үгүй би чамд маш чухал үгүй юм хэлэх гэж байхгүй да. За газ ороод ирээ. Би хүлээгээ байж. За гялзаарай. За. Ариуна. Би доош орж ирье. Хүй, мөг игч. Энэ чинь гар утас биш шүү дээ. Та чи яагаад байгаа юм бэ? Хүй, зүгээр үү та хүй. Өөх. Яасан? Юу хэлэх гэсэн? Мөгийн. Чи битгий гайхаарай за юу. Их чухал юм аа. Их ноцтой мэдээ. Тэг хэл л дээ. Зүрх мүрх чи ачаал даана үстэй. За би зүгээрээ. За чи уурласан даа намайг цохиод авбаа. Энэ үзүүр мүзүүртэй юм жоохон хол тавья. Ингэсэн байна. Төгөлдөр найз хүүхэнтэй болцсон байна. Тэгээд? Би угаасаа мэднэ шүү дээ. Мэднэ. Оо. Үгүй тэгэхдээ чи анхны харцаар дурласан гэдгийг чи мэдэх юм уу? Тэр эмэгтэйг нь би оюутан гэдгийг нь хүртэл мэднэ. Оо. Үгүй тэгэхдээ штэ Төгөлдөр сүй тавьж мэдэхээр байна. Бүр шийдсэн яваад байна. Чи яасан? Энийг хэлэх гэж чи намайг дуудаж байгаа юм уу тий? Тий. Би орлоо. За юм захиалгаа боллоо. Мөгийн. Ямар сонин хүн бэ? Хөөе оргилоо. Харин тий. Таньж гин үү? Танилгүй яа дийн. Нөгөө 10 жилийн хонь ямаа нүүрээр нь бэлчсэн нөгөө бүдүүн залуу өөрчлөгдсөн байна. За ярьшгаа. Чи тэгэхдээ аймар өөрчлөгдөж сайхан залуу болчих. Чи ч гэсэн сайхан бүсгүй болжээ. Баярлалаа. Хаа хүрэх нь вэ? Түлхүүлээд өгөх үү? Яха хэрэггүй, би одоо ингээд тойроод орчихно. Аа за. Мөгийн. Нэг өдөр хоёулаа тухтайхан суугаад ярилцаж болно биз дээ. Энэ найзынх нэрийн хуудас. Аа за тэгээ. Уг нь талаар уулзъя. Уг нь чамтай сайхан алхмаар л байна. Даанч найз нь жоохон ажилдаа явна л даа. Зүгээр чи ажлаа бодоод би одоо угаасаа ингээд эргээд орлоо. За. За тэгвэл баяртай. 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 Юу болж? Манай компани илтгэл тавих хэлж. Болцсон уу? Болчлоо. Энэ Мөгийн яагаад хоцроод байгаа юм бэ? Харин тийм ээ, яаж юм? Үгүй яасан юу болж Чи одоо яаж тийм бэ? Мөгийн. Харин тийм ээ, жоохон оройчлоо. Ийм чухал үед хоцроод байхдаа яа тийм бэ? Арайч тий. За ингэ за юу. Би ороод илтгэлээ тавина. Миний илтгэл тавьж байхад ард дахь дэлгэцэн дээрх юмыг чи хариуц. За. Үгүй чи хариуц. Арай найдвартай за юу. За. Аа намайг илтгэлээ тавьж байхад дүрсүүдээ солио солио явна штэ мэдчихэж байгаа тийм ээ. Хуруугаараа заахад дэлгэцэн дээр дүрсээ солиод явна за юу. За. За. Хавцтай мөгч. За, та цөөхөө. Аа намайг илтгэл тавь дууссаны дараа Мөөгийн менежер илтгэлээ тавина. Ойлгосон. Өөртөө итгэлтэй байгаарай. Чи бас Андаглаа компани нэр хүнд штэ. За амжилт. Амжилт. За, орё. Орой минь Мөгийн. Яана хоцорчлоо уучлаарай. Юу захиалах вэ? Юу ус авчээ. Зүгээр үү? Зүгээр ч гэж тээ. Мар уур хүрээд бүр багтарч үхэх гээл явж байна. Би өнөөдөр том хуралдаа байсан байхгүй юу? Тэгээ би хэд хоног бэлдсэн илтгэлээ тавьж чадаагүй гэж боддоо. Тэгээ миний өмнөөс Төгөлдөр алга тавьсан түүхүү. Бодохоор дургүй хүрээд байгаа. За яах вэ? Ажил ихтэй болохоор ядарсан юм байлгүй дээ. Ингээд хэлээ ч гэсэн бүр өөртөө дургүй хүрээд байгаа. За баярлалаа. За одоо тайвшир тайвшир. Одоо ингээл ард нь гарцсан л байна шүү дээ. За тийм ээ. Угаасаа ард нь тэгэл гарчлаа шүү дээ. <laughs> Миний мэддэг мó гэж мөн шүү. Йоо хичмээр юм. Уучлаарай. Уулзаагүй удчаас баахан дэмий болоо юм ярьчлаа. Зүгээр дээ. Чи сэтгэлээ онгойтол орилсон ч болно шүү дээ. Чи түрүүн над руу залгаад юм ярья гэсэн. Юу ярих гэж байсан? Аа, тэр үү? Одоо цаг нь биш юм шиг байна уу? Дараа ярья. За яри л даа. Хүн аймар сонсох гээд хүрээд ирж байхад чинь. Юу юм бэ? Өөр юм ярья. Нээрээ ангийнхнаас тааралдсан уу ойрдоо хүүхдүүдтэй? Ярианы сэдэв өөрчлөхгүй. Юу юм бэ? Хэл л дээ. Өөр юм ярья. За хэлэхгүй гэвэл би гомдоно шүү. За ямар жоохон хүүхэд байгаа шүү дээ. За хэлчих. Юу юм? Би сонсъё. Юу юм гэж вэ? Яасан бэ? Юу гэж? Ийм учиртай юм л даа. Чи бол манай ангийн хамгийн онц сурлагатай, бас хамгийн царайлаг. Тэгэл ер нь урлаг, спорт гээл ер нь бүхэл юмдаа хамгийн мундаг нь байсан шүү дээ. Ангийн хүүхдүүд ч гэсэн ер нь ганцхан чам руу цагаа явуулдаг байсан байх аа. За тэр нь ч юу юм бэ? Бас сургуулийн хамгийн хөөрхөн охин. Би л тэгж боддог. Баярлалаа. <laughs> Харин би чиний хажууд ямар инээдтэй юм гүйж явсныг чи санаж байгаа биз дээ. Хөдөлгөөний эвсэлгүй, бүтэлгүй, сул дорой биетэй. Тэгээ дээрэс нь бүдүүн. Ямар сайндаа л хийлсэн гүзээ гэдэг хочтой байх байд. Ер нь манай ангийнхан надаар их тоглодог байж билээ. Харин чи намайг хэд хэдэн удаа өмгөөлж хамгаалсан юм аа. Чи санаж байна уу? Хонхны баярын үеэр сургуулийн гадаа баахан охидууд намайг тойроод зогсчихсон. Намайг доромжлоогүй. Аа тий. Тэгсэн чинь харин чи гэнэт гарч ирээд манай найз бандыг битгий доромжлоод байгаарай. Үсэртэл алгадсан шүү гээд нэг хэлж өгөөд намайг аваад явчихсан шүү дээ. Йоо нээрээ тий шүү дээ. Тэгэхэд би чамд аягүй их сэтгэл алдарсан. Бараг л тэр дороо чамд дурлаад чамд хайртай болчих шиг санагдсан. Тэгээд би үнэхээр чиний найз банд болчих юмсан гэж бодогдсон. Тэгээд чамайг өөртөө татахын тулд би яах ёстой вэ гэж бодоод хамгийн түрүүнд өөрийгөө л 100% өөрчлөх ёстой юм байна гэж ойлгосон. Тэгээд би чинь спортоор хичээллээ, усан бассейнд явлаа. Бүжгийн дугуйланд хүртэл явлаа. Ном ч их уншсан. Ер нь бараг номын цагаан солиотой болсон гэж болно доо. Тэгж байтал нэг мэдэхэд л оюутны 4 жил өнгөрлөө. Чи ч гадагшаа сургуульд явчлаа. Би ч сэтгэлээ илчилсэн юм байхгүй. Өнөөдрийг хүргэлээ. Гэтэл харин чамтай гэнэт санаандгүй учирлаар ингэж таараад. Чиний ядам хороонд бөгж байхгүй байхыг чинь би хараад. Арайцсан ч гэсэн сэтгэлээ илчлээд үзье л гэж бодсон. Чи битгий буруугаар ойлгоорой. Чи надад өмнөө хэлсэн юм чинь би чамд өмнөө хэлчих үү? Тэгээд. Надад 8 жил хайрлаж явсан нэг хүн байдаг юм. Тэр хүн маань манай ахлах. Гэхдээ тэр хүн маань өөрт нь хайртай гэдэг ерөөсөө хэлдэггүй. Тэгтэл 8 хоногийн өмнө уулзсан оюутан охин сайн болж байна. Би одоо яах вэ? 8 жил хүлээсэн хүнээ 8 хоног уулзсан хүнд алдна гэдэг харамсалтай л. Чи сэтгэлээ илчлээд үз. Хамгийн гол нь тэр хүн тэр охиныг харахаараа аз жаргалтай болчихдог байхгүй юу? Би урд нь тийм аз жаргалтай байгаа царайг нь хэзээ ч харж байгаагүй. Тийм болохоор би тэр хүнийг мартахаар шийдсэн. Хайр гэдэг ганцхан амьсгаа авахын зүйлийг мартагдсан биш л дээ. дуудсан уу? Гадуур хувцсаа тайлчих. Ийшээ сууч. Мөгийн. Сүүлийн үед яагаад өгсөн үүрэг даалгаврыг цаг тухайд нь биелүүлэхгүй. Ажлаасаа хоцроод хурал дээр хүртэл хоцроод ийм идэвх чармайлтгүй ажиллаад байна. Намайг уучлаарай. Жаахан сэтгэл санаа тавгүйтсэн юм. Яасан? Ар гэрт чинь ямар нэгэн тохиолдсон юм уу? Үгүй зүгээр. Миний хайрлаж явдаг хүн маань өөр хүнтэй болчих. Гэхдээ би сэтгэлээ татж чадсан. Одоо би өөрийгөө өөрчилнө. Тийм болохоор би ажилдаа идэвхтэй ажиллана. Танд би амлая. Өөр хэлэх зүйлгүй бол би ажилдаа орчих уу? Мөгийн. Амжилт хүсье. Танд ч гэсэн амжилт хүсье. Оо, Мөгийч танд цэцэг ирсэн шүү. Надаа юу? Тийм. Хэнээс ирсэн? Оргил гэж хүнээс ирсэн. Байна уу? Байна уу? За сайхан амарсан уу Мөгийн? Би Оргил байна. Сайн байна уу? За. Сэтгэл санаа ямаршуу байна даа? Цэцэг явуулсанд баярлалаа. Гэнэтийн бэлэг болж чадсан уу? Гэхдээ юу гэж? Эвгүй санагдсан гэж юу? <laughs> Мөгийн. Өнөө орой би чамайг хоолнд уривал чи завтай юу? А? Ер нь бол дахиад нэг уулзъя л гэсэн үг л дээ. Чи юу гэж бодож байна? Юу тэгье тэгье. За. За тэгвэл орой уулзъя. За. Баяртай. Үгүй мөн. Өрөө чинь ийш штэ. Нэрээ тийш штэ. Уучлаарай. За тэр ирчлээ. Өнөө оройг сайхан өнгөрүүллээ, баярлалаа. <laughs> Зүгээр ээ. Өнөөдөр харин цагийг ёстой сайхан өнгөрүүлээ шүү. Харин тийм. Танайх энд үү? Аа. За. Баяртай. За. Мөги. Хэрвээ чиний сэтгэлийн шарх аниувал эргээд нэг хараарай. Тэр үед хэн нэгэн чамайг хүлээж байгаа шүү. За баяртай. Баяртай. Мөги. Чи энд юу хийж байгаа юм? Харин чиний өдөр ажил дээр хэлдэг 3G үйлчилгээний талаарх санал чинь их зөв байсан шүү гэж хэлэх гээл. Энэ талаар маргааш ажил дээр ярьж болно шүү дээ. Тийм ээ. Баяртай. Баяртай. Хөөш. Тэнэг хүн тэнэгээрээ л хөдлөх юм даа. Аз жаргал алган дээр байсаар байтал алгадчихаад хожим нь тэр л миний жаргал байж гэж харамсах. Би ч тэнэг, чи ч тэнэг. Бид бүгдээрээ л тэнэг. Хүн гэдэг амьтан байж та. Араатнаас юугаараа дээр юм? Юугаараа ч биш. Моги. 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 Чи яагаад орилоод байгаа юм бэ? Моги. Тэнэг хүн тэнэгээрээ хөгшөрдөг гэнэ. Аз жаргал алган дээр нь байсаар байхад тэрийгээ мэдэхгүй алгадчихаад хожим хойно тэр л миний аз жаргал байж гэж харамсдаг гэнэ. Би тэгж харамсмааргүй байна. Чи юу яриад байгаа юм? Арай солиорчоогүй биз дээ. Тийм ээ. Би солиорчоод байна. Би их тэнэг хүн юм. Миний аз жаргал миний хажууд байсаар байхад тэрийг анзаарах сөхөөгүй явж байдаг би тэнэг хүн юм байна. Мөги. Чи бол миний аз жаргал. Би чамд хайртай. Чи үнэхээр тэнэг. Төгөлдрөө. Мөги. Би тэнэг. Stars, but they don't seem to understand what I'm talking about. 'Cause nothing really happens when you're gone. And all I feel is a great gig in the sky. Feel like the great gig in the sky. I really, really want you to stay with me. Won't you stay with me? Oh, stay, stay, stay. Never, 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 ever fade away. Never fade away. Just stay, stay the same. For all the rest of time. Hello, Mr. Know-how, where do we go to paint the town red? Maybe we could go up the hills and act the fool, or drive around the town, find the tools for something cool. Yeah, nothing really happens when you're gone. And all I feel like's a great gig in the sky. Feel like the great gig in the sky. I really, really want you to stay with me. Won't you stay with me? Oh, stay, stay, stay. Never, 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 ever fade away. Never fade away. Just stay, stay the same.